Сайн байцгаана уу, намайг Төмөр Баатрын Тэмүүлэн гэдэг. Би анх 2010 онд Бээжийн хичээл сургуулийг сонгож суралцсан. Би анх хятад хэлний ямар ч мэддэхүүнгүй суралцаад 1 жилийн дотор эцэг 5 авсан. Энэ бол миний хамгийн том амжилт. Түүнээс гадна би 4 жил энэ сургуулийг сураад төгссөн. Харин 4 жил сурахдаа би маш их юмыг суралцсан. Манай сургууль нь болохоор миний бодлоор эцэг 5 авсантай маш их холбоотой. Яагаад гэвэл сургалтын орчин, сургалтын арга барил, вакуум систем гэдэг бүх зүйлүүд нь яг миний амжилттай салшгүй холбоотой. Тэр үед надтай зур сурж ирсэн манай сургуулийн бүх монгол хүүхдүүд эцгийг 1 жилийн дотор бүгд амжилттай авсан. Түүнээс гадна яг миний сургуулиас сэтгэл ханагчсан зүйл гэх юм бол яг тэр үед нөгөө манай буян багшийн зааж ирсэн хичээлийн хажуугаар амьдралын зөв хэм маягийг сургасан тэр байдлууд миний сэтгэлд үргэлж ханагчсан байдаг. Манай сургуулийн нэг өдрийн амьдрал нь өглөө 7-оос орой яг 10 хүртэл хичээлдэг. Тэр донд нь одоо бид нэр цайны завсарлага гэж байдаг. Цайны завсарлагаараа бид нэр чөлөөт цаг гарах үед нь одоо тэгээд бусад орны гадаад сурагч нартай найзлах нөхөрлөж тэдний соёл, ус гүрний хэм маягийг бид нэр маш ихээр сурдаг. Түүнээс гадна бид нэртэй хятад хэлээр ярьдаг учраас бидний орчинд нь яг л хятад хэлийг сурж байгаа тэр вакуум орчин байдаг гэж боддог. Хамгийн гол чухал зүйл нь болохоор яг өдрийн хичээл дээр ойлгоо үзүүлээ буян багш одоо бусад багш нар тулж ажиллаж хүүхдүүдэд маш ихээр зааж өгдөг. Ингээд зааж өгснөөр бид нэр яг өдөр сурагчтай суурь мэдлгүүдээсээ мэдхгүй зүйл, чадахгүй зүйлүүдээ яг оройн нь мэдэж авч ойлгож авдаг. Түүгээр маш их даваа талтай гэж боддог. Тэгээ би яг тэр сургууль сураад орчинд нь хятад хэлийг сурснараа одоо ч гэсэндээ миний амьдралыг хятад хэлээ мартаагүйгээр өөрийн болгож авсан гэж боддог. Тэгээд нийт Бээжийн хичээл сургуулийнхаа багш нар баярлсан талархснаа илэрхийлээд та бүхэн дэлхийн хэмжээний боловсролыг өөртөө хөрөнгө оруулалт хийх хүсвэл Бээжийн хичээл сургуулийг сонгоорой. Шиши хай шэнзөө Бээжийн хичээл шишаа.